Цай миний мэд хамгийн шижиг амтан байна. Йоу, тэн гөглөний мэд. А 3 төглөө эхэлж байна. Тэ. Төглөний 8 цаг 10 минут болж байна. Магадгүй унтчих. Тэ өнөөдөр энэ маш бүхөө өдөр болж байна. Таралцаа. За тэгээ яварцсан. Ирэх газар ирчлээ. Эйв. Маш бүрхөг өдөр орж байна. Хавчиг юм хөлтэй юм байна нэраа. Эй, том аккуу л хармаарай. Та чинь байхгүй юм шиг. Hey, name him. Биний хэдэн 7-8 жил өмнө биний Афтам Бээжингийн аквариум орчсон. Амар том. Амар амар том том. Халим энэ төр байжсан юм шиг тэрий санаж. Тэр амар гоё байсан.
За ингээд хоолн дөрөөр ирсэн байна. Шарсан махны газар ирсэн байна. Тэгээ орой.